бэхч бол тухаа гэсэн одоо ийм сайхан ярилыг энэ одоо олон тэмн дотор бүгдээр ингэж тавьж үйлчлүүлэгчүүдийнхээ сайн сайхан ирээдүйн төлөө ингэж зан заншлаараа, ёс уламжлаараа, өв заягаар ингэж хийж зохион байгуулж өгдөг юм аа ингэж. Шүрүү байвал одоо эдрийг бэхлэмээр. Энэ хоёр модыг бэхлээ. Одоо Монгол гэрээ ханыг осгоо. Хамаа ич ханы толгой ич. Энэ яаж вэ? Энэ юу вэ?
Хөөх өрөө нү. Гол зэрэг цаа. Одоо яраса гэрийн мод болоод ерөнхийдөө хэвэн бүрэн болсла. Яг цаг хугацаанда болж байна гэсэн үг. Бураса бүгэд ойгтал. Тэгэ гэр бүрэглэ гэсэн. Яг болж байна. Одоо энэ эцнээс бол Yeah.
Давай.
Авчар байна уу нөхдөд? Ингээд яасан юм бэ? Одоо нэг юм цайг нь тэнж явахгүй. Ай,
ат жаргалтай сайн сайхан амтж яваарай. Үтүтээр үгүй шүү дээ. Ат жаргалтай сайн сайхан амтж яваарай. За тэрүүр бол батар. Гой. Чүтгэж яваараа. За тэр. Аа тэр. Хэн өнөөдөр хаан боёнд ариун сайхан ялж хаан боёнд сайхан юусан хүсэл бантрынаар ариун гомын чинь дан. Аа байна. Зон олон ахт өнөр ундал цайлаад ингээ яваарэ гэд. За, хүүгээ хүснэ. Ээж ин за. За, миний хүү. Ингээ сайхан өнөдөр. За. Сайхан дуусталд гэлгэлч яваарэ. За. Аа, гот юм уу та. Тэдний сайхан жарах болохгүй гэж байна. Аа. Oh, my God.
Түнгээ харгалан баваар нь дүрлээд одоо идэгээ өрх идэний суур барилгаар бол одоо барилгын суур болж ирж байна. Харчиж өс. Юу нэг хэрэг юм биш үү? Энэ амтлагааных байх та бодог. Тийм л юм шүү. Аавын бага болчихлоо те. А команда амгалан гихч одоо хэдэн үеэр идэгээ засах уу? Манайх 7 үеэр идэгээ засна. 47 28 гээд 28 хэвэн багаар. Өндөр настай үнтэй уучраас үйд. Баяваа сум 1924 онд байгуулагдсан. Тэгээд баяваа сумтай нас чацуу тим буур авгаа манай. Эмээ. Нэг үеийн дээр нэг үеийн амын дарга. Амын дарж байвал арай нэг цэвэр хэрэг харагддаг. Тухайн айлын идэ тэр жилийн өнгийг бас тодорхойлох талтай. Монголчууд амны бэлгээрээ бэлгээсээ аштийн бэлэг гэж. За, сар шинтэй сайхан шингэж байна уу? Тарган тавтай сайхан хаварж иж байна уу? За,
За амархан сайн байна уу? За, дараа нь сайхан уулзах гэж байна.
Ингээд манай энэ хүүхдүүдийн амжилт, даа манай дүүнэрийн амжилт нь улам дэлгэрч энэ гал дахиад илдэн амжилт одоо улам их олох болдох вэ гэж өрөөгөөд тэгээд та нартын амьдрал чинь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Намаг таахгүй л дээ хөрхийн. Чи ч тэгчтэй л дээ.
Thank you.
Очвөөхш. Яа, ни. Намаг авч. Намаг авч. Тота хач. Чу. Очвөөнаса. За зүгээр их хэлчихээ. Цараг өгөөд. Тэ нэг унагаан барьж байгаа. Эндээс эхлэх юм дээр яв. Онгорол гацаа. Онгоо. Тэр тэр хамтар. Хоёр замраараа бай. Гэхийн харчих тэгвэл доотлол нь наадах чинь цөгцөнд барагдаж байгаа шүү дээ. Доотлол нь цөгцөнд харалт харах айгүй юм байна уу? Тэгээ доотлол нь цөгцөнд хэвэрэггүй байна надад. Гайгүй юм чи. Одоо бүгд та таа. Энэ самбар. Аа. Цөгцөнд айгүй байна. Доороо яасан юм? Аа. Тэгээ. Доороо яасан юм? 13 хавцал болоо. Миний бодлоо 14 багт одоо. 13 дөрөв хавцал. Ойлгүй одоо хавцал хавцал гэж байна. Oh!
За. За хурдаараа хурдаашна. Хөлнөд над тараа. Хөлнөд чиш. Хөлнөд чиш. За. Лимбаг энэ дээр дараа алгасан шиг тэр юу? Өчлөө. Çok güzel.
Oh!
За, мая будаа ороо. Ярда! Өнөөдөр тэнгэр чөлмөг маш сайхан байна. Агаар өстө гоё чөлмөг. Өөстийг тунгал ямар сайхан байна. Ус гоё байна. Ястай гоё яа. Гоё. Одоо их л таарсан. Энэ юу бууз юм? За гэдэг та.
How many years have you done this? Би одоо 15 6 жил усан дөрж байна. Ангах чадлтай энэ харл усыг бол дээр үед манай өвгдөөс хэдэн мянган жилийн өмнөөс энийг нээж олсон. Энийгээрээ биднээс бахархаж энийг улам жил одоо усан доорж эрүүлж саруулж сайн сайхан амьдрал төрдөг юм болсон. Миний нөгөө нуруу өвдөд ерөөсөө хэдэн жил өвдсөн? 4 5 6 жил өвдсөн. Тэгээд харсны усан доороо эрүүлсэн. Одоо энэ өдөр ихэвчлэн 15 20 градусд хөлддөггүй. 40 50 градусд ч хөлддөггүй. Усны пиц төлөв нь болохоор 0 градус хөлднө гэж пиц хийчихэд үздэг шүү дээ. Одоо хараа гол ихтэл энд нэг хардсан байхад өшөө дахиж яваад нэг хардсан хүмүүсээр ер нь Монголд бүх гол хардсалдаг. Миний ач гурвасрт байхад баг өдгнээс нь тайлж оруулаад 7 хоног болгон үйлчлэг оруулсан. Тэгээд эрээс тэр хүн танай төрдөггүй. Одоо 2 дугаар ингээ хөлтөлтөө одоо 7 8 өссөн. Тэгээд тэр ятгатад одоо шүдэнд бүгдэн байдаг. Шүд одоо эрээс авах байдаг. Одоо ингээд ороо 5 цаг хүртэл цовно. Энд өдөрт 1000 гаруй хүн орж байгаа гэж би тооцсон. Яг өрөхтэй босготой энэ дээр нь бол Дэрчүүд ядаргаа өрөхөд хайлаа. Сайн байна уу? Сайн байна. Эе, чиг энэ дээр нь доо. Тэгэн дээр хогтуу зүг авчихсан юм шиг. Одоо нэг 10 га хийх үү? Юуга чулууга өргөтэй бас хийх. Тэгээд бас заатаа бол. Чиний тосоор. Аа би хаа. За.
Энийг задалцгаа. За энэ зориг доотрын гэр бүлээс энэ дээлээ өнгийг энд отоо өргөж одоо ингэж хингээж байгаамаа. Одоо энэ далайн өөс юм доосоо ингэж хингээж байна. Газар газар одоо эрдний чулуунууд. За одоо энэ бомб. За. За гар ууч. Одоо юугаа хийчихв. Энэ хортон морны одоо зэн сүүл шинийн асуудал. Ингээд. Юу гэж хэвчээ. За. Сайн төрх утгаа гэж энэ одоо урдан буйныхаа одоо дээд толгой эрдэнийг одоо энэ овоонд өргөж байна. Энэ овоонд уухай алтартай сайн бүх төрх утгаа гэж энэ зодог шуудга энэ одоо овоонд өргөж за за тэгээ гурван суултаар энэ таа Yara! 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 Yara!
Урдаас нь хойш төлөх. За, цог. 1 минут 37 секунд. Мухтай юу вэ? Эмэр яа. Матрага, матрага, матрага. Баярсаахан, бэ? Баярсаахны бачна. Тэм. Орлоо. Одоо дэл. Ордоо. Амаа хэд нь? Унаа мэдээ өмсөх. Таахан! Сред, сред, сред. Орноос, бус! Тавцгаа авч тэг, ховцоо бүрүү өмсөх шүү. Ховцоо бүрүү өмсөх шүү. Агаан! Гаргаж ирд энэ давхарч дараах хөөе. Арав нэг хэсэг нэг хэсэг. 12 хүчтэй төсөөсөн.